Энэ хэсэгт нэг панелийн тухай үзнэ. Энэ панелийн нэр нь болохоор навигатор буюу навигац гэдэг панел юм. Тэгэхээр энэ панелийн тусламжтайгаар зургийг томруулах, жижигрүүлэх, мөн зургийг одоо panning буюу иш тийшээ гүйлгэж хэрэгтэй эсрүүгээ очих боломжтой юм аа. За ялангуяа дэлгэц дүүрэн горим буюу full screen горимд энэ навигаторын панелийг ашиглах нь их тохиромжтой байдаг. За нэг жишээ авъя. F давтыг 2 удаа дарахад за энэ зураг маань дэлгэц дүүрэн гарч байна. Тэгтээ зургийн одоо дээдлийнх доотлын хүрээ нь яг дэлгэцийн одоо ирмэгтэй чацурч очиагүй байна. Тэгэхээр наривчилж яг дэлгэц дүүрэн гарах боломж навигаторын тусламжтайгаар хийж болно. За яаж хийхийг үзье. За control төвчийг дарангаа нэмэх тэмдэгтээ дараад ахад яг тэр ирмэг одоо дэлгэцийн ирмэг дээр очихгүй нэг болохоор хэтэрхий томруу явчихж байна. Тийм учраас яг маш нарийн angular exactly тийм давхцуулах шаардлага байна. За тэгэхээр escape төвчийг дараад буцаад стандарт дэлгэцийн горимд орж байна. За тэр дээдлийн зисний мөрнөөс window гэсэн зис дээр тавшилт хийхэд за энд одоо олон панелуудын чагсаалт байна. За 3D панелаас хуулаад tool presets гэсэн панел хүртэл маш олон панелуудын чагсаалтуудаас панелуудыг сонгож болох нь. За эндээс навигатор гэсэн панелийг сонгоё. За ингэхэд энэ зургийн баруун тал дээр босоо зурвасд option зурвас гэж яриад байгаа. Option column гэж. За энэ зурвас дотор болохоор энэ навигаторын панел нэмэгдэж орж ирж байна. Сонгосны залгуурын зурагтай товч нэмэгдэж орж ирсэн байна. За энэ жижигрүүлсэн юм цонх байна. Энэ цонхыг бол тоонсгож болно. Энэ жижигрүүлсэн цонхыг англиар thumbnail гэж яриад байгаа. Тэгэхээр энэ жижигрүүлсэн цонх буюу жижигрүүлсэн хөргийг болонгаас нь маузны тусламжтайгаар чирэх мангаар томсгож болно. За ингээд хүрээг нь томруулад ирэхээр тэр панел дотор улаан хүрээ бүхий хэсэг байна. За энэ улаан хүрээ бүхий хэсэг нь болохоор зургийн яг аль хэсгийг томруулах талбайг зааж өгдөг. За тэгээд control төвчийг дарангаа нэмэх тэмдгийг дараад байхад зураг маань томрох аа харин энэ улаан хүрээ маань жижигрээд байгаа нь харагдаж байна. Энэ улаан хүрээ маань хүрээгээ ийш тийш нь чирч авчиж яг зургийнхаа аль хэсгийг томруулж тодруулж харахаа сонгож олно. За control төвчийг дарангаа энэ улаан хүрээнийхээ хэмжээг ихсгэж багасгаж болох нь. Тэгээд яг аль зургийнхаа хэсгийг томруулах жижигрүүлэх дээр авчиж болох нэ. За мөн энэ панелийн тэр доор тэр гүгж оруулжингийн тусламжтайгаар ийш тийш нь гүйлгээд бас энэ улаан хүрээнийхээ хэмжээг томруулж жижигрүүлж болно. Одоо энэ панелийг жижигрүүлээд хажуудлынхаа тэр option зурс руугаа хурая. F давтыг маань 2 удаа тавшихад full screen буюу бүтэн дэлгэцийн горим руу орж ирж байна. За тэгээ control давтыг дарангаа 0 дээр дарахад зураг маань 100% гаргалт тагаар дэлгэц дээр дүүрч байна. За тэгээ эндээс зургийн дээдлийн ирмэг доотлын ирмэгийн ирмэгд бол бас хар энэ дэлгэц зураасны зай байна. За энийг яг монитор юм буюу дэлгэцийн ирмэгтэй чацуулах хэрэгтэй байна. За төрөч хичээлдээ бид нар маузныхаа сумыг баруун буюу дэлгэцийн баруун ирмэг дээр өнхрүүлэхэд бол баруун талын панелууд гарч ирэхийг үзсэн. За тийм байдлаар гаргаж ирээд навигатор панелийг идэвхжүүлэхэд навигатор панел маань гарч ирж байна. Гэхдээ энэ маузныхаа сумыг яг энэ панелууд дээр байлгаж явахгүй бол авчвал буцаад хураагддаг. Тийм учраас энэ дээр анхаарах хэрэгтэй. За тэгээд панелийн тэр зүүн дэх болонд байгаа процент дээр 2 удаа тавшилт хийгээд за тэгээд зах процентийнхаа утгыг оруулж өгнө. За 30 гэж бичээд shift дарангаа enter дарлаа. Процентийнхаа утгыг 1-1-ээр ахиулна гэвэл
Одоо тэр компьютерийн товчны дээш юм уу доош харсан сумыг нэг удаа дараад явчихна. Тэгээд дараа нь shift entry дараад тэр утгыг одоо хөрөнгөөцөд оруулж өгнө гэсэн үг. За эсвэл бол тэр control товчийг дарангаа хоёр тийш харсан сум гараад ирэнгүүт нь айжуун шиг баруун тийш ингэж маус чирэх байдлаар бас percent-ийг нэг нэгээр нь өсгөж болно. За ийм байдлаар энэ зургийг дэлгэцийн одоо дээдл дотлын ирэмгтээ одоо чадсууртал нь ингэж бүрэн дүрэн маринар дүр гэж өгч тохируулж болох нэ.